Энэ сургуулийг 11 он төгсөөд энд ажиллаж хэлсэн. Энэ 13 он багш тахаг өссөн. 13 он гасыг Шима Сэйки сургуультай Японд ярьж хэлсэн. Сая 17 он гасыг Киотон хэлээр сургуультай гасыг болон сарын хүцаатай ярьж хэлсэн. Би төгсөөд 11 он төгсөөд гол компанид ажиллаж хэлсэн. Тэгээд нөгөө нэг юм сүлжмээр төгсөөд нэрний сэтгэл ажиллаж байгаа. Тэр нэг говийн ажил багсаа нэг манай нэг ээлжтэйсэн. Манай ээлжнийх нэг уулгаад 3 жил ажилт байсан. Нэг ээлжний болгоц хүмүүс дээр нэг туслахаар явсан л та нэг үйл төрөө шаардлагатай газар л өнө. Тэгээд тэнд болохоор аргамист төгтөөд сургаж авдаг. Тэрэн сургалт нь сургалт аргамист болчихсон. Тэгээд нэг тэр үедээ магистр бас нэг ажилтнаас авч ирсэн болохоор манай сургууль ийм машин хангаж авч чинь ажиллаж байгаа юм. Бидээр нас сургуультан сонсон сургуульчд бол их төвтэйсэн. Бид чинь цайны цагаар гарч гадагшаа гарч энэс жоохон зайтай газар ресторан хоолтдаг. Тэгээд нөгөө нэг цагаас гээд тохирцсон өөр болохоор нэг цаг болчиход нөгөө хоолны төвөндөө суугаад